За сайн байцгаана уу? За ингээ өнгөрсөн 7 оныгийн крипто валютын зах зээл дээр юу болсон талаар мэдээлдэг, юу болов цуурлын юм аа? Энэ 7 оныгийн дугаар эхэлж байна. Хүлээ авч үзэн үү. За өнгөрсөн 7 оныгийн хувьд бол хамгийн том мэдээлэл яа харахгүй Америкийн мэдээлэл байла. За Америкийн нэгдсэн улсын холбооны нөөцийн сангийн тэргүүн Жиром Паул биткойн болон крипто валютад ямар нэгэн хориг тавих. Хятад улс шиг хориг тавих бол бидэнд ямар нэгэн бодол байхгүй байгаа гэсэн мэдээлэл бол зах зээлд маш том эерэг мэдээллийг авчирлаа. За ингэснээр бол биткойны ханш маань бол нилийн уналттай байсан 42-43 дээр байсан бол эргээд 47-48 мянган доллар хүртэл бол нилийн өслөө. За энэ хүн мэдээлэл бол яа харахгүй өнгөрсөн 7 оныгийн хамгийн том мэдээлэл байла. За хоёрдугаар мэдээлэл бол Тикток компани байла. За бидний мэддэг Тикток аппликейшн маань өөрийн гэсэн NFT-г бол гаргахаар шийдэж байгаа. За энэ хүн NFT нь бол мэдээж хэрэг инфлюенсер буюу топ инфлюенсертэй зориулж бас тэдэндээ урамшуулал болгож өгнө. А мөн топ инфлюенсер өөрсдийн зүгээс өөрийнхөө дагагчд болон сонирхчдоо одоо энийг бол зарах боломжийг бол олгоно гэсэн байна. За тэгэхээр TikTok компаниас бол энэ хүн NFT дээр бол зах зээл дээр бол эргэлт буцалтгүйгээр орж байгаагаа ингэж мэдээллээ. За ингээд эх 7 оноогодод бид энэ хүн NFT-ийн ямар хөө байх талаар бол цааш нь мэдээлэлд явна. За ингээд 3 дугаар мэдээлэл бол мөн л хиттийн талаар байлаа. За хиттийн засгийн газараас бол крипто валютыг бол бүр мөсөн хорьсон. За үүнтэй холбоотойгоор хиттийн бүх ICP буюу интернетийн одоо үйлчлэгийг үзүүлдэг компаниуд крипто валютын хамгийн том вебсайтууд болох Coin Market Cap, за Binance гэдэг юм уу бүх одоо энэ биржүүдийн одоо крипто валюттай холбоотой хамгийн том сайтуудыг за бүгднийг нь хориглож одоо хаалаа. Нэгсэндөө Facebook, Twitter-ийг, YouTube-ийг хаттад байдаг хэрэглэгчд үзэж болдгоо, орж болдгоо, нэвтэрч болдгоотой адилхан. Хан крипто валюттай холбоотой бүх вебсайтад тэр хэрэглэгчүүд бол үзэх боломжгүй болж байна. За энэ мэдээллийн дараагаас бол гадаадын том биржүүд, за Binance болон одоо том биржүүд, том вебсайтууд маань бас тас гар утстай ийм хэрэглэгчдийг бол бүртгэхгүй, дахин бүртгэлийг нь бол итгэжүүлэхгүй гэдгийг бол мэдээлж байна. За ингээр бол мэдээж хэрэг хаттын одоо хэрэглэгчд бол маш том барьер үүсч байна бол тодорхой байна. За ингээд өнгөрсөн 7 оныгийн хамгийн бас сонирхолтой мэдээлэлэр бол Эль Салвадор улс маань байла. За Эль Салвадор улс бол хамгийн анхны биткойныг албан ёсоор зөвшөөрсөн улс байдаг. За тэгвэл энэхүү улс маань 100% сэргээдэх эрчим хүчийг ашиглаж олборлолтоо хийнэ буюу биткойны олборлолтыг хийнэ, бүм биткойны транзакшныг бол үлднэ гэдгийг хэллээ. За энэхүү сэргээдэх эрчим хүчийг юунаас гаргаж авах вэ гэхээр тухайн улсад байдаг томоохон галтуулууд байдаг. За энэхүү галтуулуудын дэргэд за галтуулын маш том энергийг буюу лаваг ашиглаж одоо олборлолтуудыг бол тэнд байршуулна. За ингэж хэллээ. За энэхүү мэдээлэл бол мэдээж маш их сонирхолтой болж байна. За эд маань бол яаж хийх, ямар технологиг ашиглах гэдэг нь бол их сонирхлыг татж байна. За мэдээж хэрэг энэ талаар бол бид та бүхэндээ тухай үгэрт нь бол мэдээлэлээд явна. За ингээд энэ болон манай өөр бусад мэдээллүүдийг та бүхэн маань авахыг хүсвэл хувьцаа цэг юм гэж ороод за манай онлайн сургалтууд болох хувьцаа 1-1, Биткойн 1-1, Binance 1-1, за мөн саяхан гарсан хувь хүний санхүүгийн одоо орлого зарлагаа хэрхэн бүртгэх, яаж мөнгөтэй болох вэ гэдэг тал дээр энэхүү сургалтуудыг та бүхэн маань бол хүлээ авч үзэх боломжтой. Хувьцаа цэг юм байна гэж орж, эсвэл бол манай Facebook-ээр хандснаар та бүхэн маань бол энэхүү сургалтуудыг бол хүлээж авах боломжтой. За ингээд энэ 7 оны маань юу болов цуурлал маань дуусч байна. Дараа 7 оны юу болов цуурлал хүртэл дүр баяртай.